За намайг шиг нөгөө Монголд анх удаага Red Hat буюу одоо энэ нээлттэй их чинь өөрөө сайн нэг аюул олон төрөл гэж хэлсэн шүү дээ. Тэрний нэг одоо хамгийн түгээмэл хэрэглэгдэж байгаа Red Hat-ыг заадаг багш гэдгээр бид нар маш сайн мэддэг. Red Hat-ыг намайг Microsoft-д байж хахад IBM худалдаж авсан тий. Тэгсэн. Би бас Red Hat-ийн Beijing дэх офисоор хэд удаа зочилж ийсэн. За Red Hat гэдэг хичээллийг Монголд орох ёстой. Яагаад тэгэхээр хүн болгон Бээжинд очиод, хүн болгон Хонконгд очиод, энтгэгт очиод сурах боломж байхгүй. Тэр нь өөрөө их өртөг өндөртэй тийм байдаг. За тийм болохоор Red Hat-ыг заахын тулд бид нар мэрэгжлийн багштай байх хэрэгтэй гэдэг. Анхны багшаар нь бид номой багшийг одоо сонгоод, номой багшийн маань ур чадвар яг тухайн үедээ нөгөө заахаас гадна практик дээр маш өндөр туршлагатай гэдгээр бид нар санал болгож номой багшаа багшлуулж яасан. За хоёрдугаарт энэ хүмүүс чинь зөвхөн сурчаад болох юм биш. Шалгалт өгөх ёстой. Буюу энэ систем дээр чи аль биесээр ажиллаж чадна гэдгийг харуулсан сертификаттай байж иж энэ систем чинь ажиллах ёстой болчиход байдаг. Тэгэхээр энэ одоо маш том ажил. Хоёрдугаарт би энэ ажлыг баг буйны ажил гэж нэрлэх гээд байгаа байхгүй. Яагаад тэгэхээр номой багш өөрөө хин нэг хүний систем дээр өөрөө ажиллаад тэрийг хийгээ явж ивэл одоо амар үсттэй гэнэгдэж шиг хараад үндсэн ажлыг хийгээ явмаар байтал Монголд энэ системийг ажилуулдаг хүн бүр олон төржиж энэ систем чинь Монголд ирүүл ингээд ажиллах гээд байгаа юм байна. Хоёрдугаарт маш олон залуусын ирээдүйд том гэрлийг асааж байгаа юм байна гэж харсан. Тэгээд номой багш маань саяхан бас өөрийнхөө сургалтын төвийг одоо ингээд нээгээд би 2 өнөөдрийн сургалтын төв дотор нь байна. Хэдийгээр цөөхөн сургаж байгаа боловч энэ том ажлыг ингээд ажиллуулаа явж байгаад би үнэхээр баярлж байна. Тэгээд өөрийнхөө сургалтын төвийн одоо гол үндсэн зорилгыг миний одоо саяхан хэлсэн зорилго дээр нэмээд тайлбарлах өнцөг байвал манайхан тайлбарлаж өгч. За манай улс бол нэг 3.5 сая хүнтэй. За энэ одоо бүх хүнд хурж ажиллах шаардлагатай бас нэлээдгүй болон том системүүд байдаг. За эдгээр системүүдийг 5 жилээр 8 жилээр үйл ажиллагааг нь хараад, том зургаар нь хараад, оновчтой төлөвлөдөг систем архитект гэдэг хүн одоо дэлхийдээ байдаг байх нь. За Монгол улсад бол нэг хүн амынхаа тоонд харьцуулаад үзэхдээ бид нар 4 архитект хэрэгтэй. 4 хүн. Сонирхолтой. Тийм, өдөр болгон одоо байгууллагад архитект хэрэггүй. Гэхдээ яаж юм гэхлээрээ магадгүй 5 жилд нэг удаа 1 сарын хугацаанд архитект хэрэгтэй. Тэр хэрэгцээг л энэ 4 хүн хангах чинь тийм. Гэтэл өнөөдрийн байдлаар бол аль бие усны архитектурын сертификаттай яг тэр төвшөнд ажиллаж байгаа инженерүүд бол одоо хараахан төрөөг байгаа тийм. Тийм учраас одоо манай зарим одоо системүүдийг ингээд томоохон системүүдийг ингээд харахаар ингээд бид нар яаж юм гэхээр хэдийн ингээд нөгөө системийн асуудлыг шийдэж байгаа боловч бараг л нөгөө нэг шинж тэмдэгтэй ингээд дайдаад идэг. Яг нөгөө өвчнөө очиж одоо онцлох тий нөгөө системээ 5 жилээр нь 10 жилээр нь харах тал дээр бол аюу дутагдaltaй байгаа. Тэгэхээр миний гол зорилго яагаад ингээд Red Hat Academy-г аль бие усаар оруулж ирээд олон нарийн мэрэгжлийн сургалтуудыг оруулж ирээд байгаа гол зорилго нь Монгол улсад хэрэгцээтэй байгаа энэ 4 архитекторыг төрүүлэхэд өөр шинэ гэсэн хувь нэмрийг оруулах. Буцаагаад одоо бид нар нэг ширхэгч гэсэн одоо хүлээн зөвшөөрөх төрөлт архитектортай байжээж томоохон одоо дэд бүтцийн хөрөнгө оруулалтууд зөв Тэгээ хүн болгон одоо тэр дэд бүтцийн өрөөгөөж хүртэнэ. Тэгжээж одоо Монгол улсаас нөгөө юникорн төрнө. Тэгжээж олон улсад нөгөө өрсөлдөх чадвартай том корпорац компаниуд бий болно. За тийм учраас л одоо яг энэ одоо юу лээ тэр одоо архитектурын ноу хавыг бол туршлагаас гадна заавал нөгөө академик нарийн мэрэгжлийн ур чадварууд, технологийн одоо энэ өөрчлөлт хөгжлийг дагсан хөтөлбөрүүд хэрэгтэй. Тэгээд би бол одоо нөгөө архитектурын хөтөлбөрийн за нэг 50%-ийг л Монголд оруулж ирээд байна. Биднэрт бол хийх юм асар их байгаад байна. Тэгэхээр ядаж энэ суурийг бий болгох хэрэгтэй. За